МБС-д телевиз ард түмэндээ хандаж увсад үйлдвэрлэх хэмээх энэ увсад одоо үйлдвэрлэл эрхэлдэг брэнд бий болгож байгаа. Гадаадын бүтээгдэхүүнийг орлох бүтээгдэхүүнийг өөртөө бий болгож байгаа энэ үйлдвэрлэгчтэй тэтгэх ард түмэндээ танилцуулах зорилгоор энэ хөө одоо увсад үйлдвэрлэл гэдэг энэ төвхөнд мөнхрөнгө үлдэх үйлдвэрлэгчдийн тухайн нэвтрүүлгийг манай телевиз эхэлж байгаа юм аа. Бид энэ телевиз энэ нэвтрүүлгээ бид бүхэн Ус аймгийн одоо сүрсэлд болсон манай усчуудын бэлэг тэмдэг болсон Монгол Улсын маршал Юмжээгийн Читэн балын талбай дээрээс та бүхэнд одоо эхлэж урайлж дуудаж байна. За манай нэвтрүүлгэнд бүгдээрээ оролцоораа гэдгийг хэлье. Ингээд манай нэвтрүүлэг Ус аймагт анхудаа байгуулагдсан одоо гутлын брэнд гаргаж байгаа үйлдвэрлэж байгаа баруун загвар хэмээх одоо энэ үйлдвэрээс бид та бүхэндээ одоо нэвтрүүлгээ хөргөх гэж байна. Ингээд та бүхэн манай нэвтрүүлгийг таалан болгоо нэвчээ үзэгчтэй. Мэнгэшин 1938 онд Улаангомын хүрээ, Намирын хүрээ, Малчны, Цалгарын хүрээ, Дэжээлэнгийн хүрээ хэрэгсэн зам ханхын хүрээ энэ хүрээнүүд одоо тарж лам хуургууд нь одоо ихэвчлэн гар үйлдвэрийн артел гэдэг одоо энэ байгууллагад шилжиж Монгол оронд одоо өөрөөр хэлбэл гар үйлдвэрүүд хөгжсөн гэж ингэж үздэг. Тэгэхээр манай одоо энэ аймагт бол өөрөөр хэлбэл мөн одоо Өмнөгов суманд гар үйлдвэрийн артел байсан тав хүн мэдж байгаа. За энэ гар үйлдвэрийн артелүүд дээр одоо энэ бас цагаан утаа гутлуудыг хийж ард иргэдэд хүргэж байсан одоо жишээ юм. Тэгээд одоо сүүлд 1970-ад оноос Монголд одоо гутлын үйлдвэр одоо бий болж ин гутал үйлдвэрлэх. Тэгээд бүр тэргээрч барах, өөригөөч барахгүй одоо Вьетнам, Ардсан, Солонгос зэрэг орнуудад одоо дахиад гутлыг үйлдвэрлэж хөргөж байсан юм төөхөн томог бий. Энд бол одоо бүгд найрамдах Чех усын тусламж эмчлэгтэйгээр одоо энэ үйлдвэрүүд байгуулагдсан, байгуулагдж ажиллаж байсаа гэдгийг хэлэхэд. Тэгээд энэс үүдтэй юм аа манай энэ гутлын үйлдвэрүүд ихтэй. Одоо энэ Нямсамбуугийн энэ гутлын үйлдвэр бол Ус аймагт анхдагч баруун загвар гэдэг нэртэй юм. Аж ахуй нэгж тухайн үед одоо хуваар эрхтэх аж ахуй юм уу болж одоо хөгжиж өдгөө одоо ийм баруун загвар гэсэн нэртэй хинч хаанч таньдаг ийм бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг одоо чадвартай болсон байна. Жишээлбэл одоо Баяуулгийн Ховд, за Зэргэлдээ Туваа, за бүр одоо Улаанбаатараас одоо хүмүүс хүртэл захиалж авахуулж өмсдөг ийм одоо гутал болсон. Жишээлбэл нэг жишээ би хэлье л дээ. Монголын урлагийн ажилтны холбооны тэргүүн Монгол Улсын гавьяа жүжигчин тунгалаг дарга одоо тэр жил одоо манай Увсын соёлын өдрүүдээр тэр гутал харснаа надаас дахиад хоёр гутал одоо Арзмарийн нөгөө захиалуулж авч ирсэнийг би их санаж татсан санаж байна. Тэгэхээр энэ мэтлэнгээр энэ манай Ус аймагт бас Увсын гэсэн одоо Увсад үйлдвэрлэх гэсэн брэнд бий болсон гэж энэ баруун загварын бүтээгдэхүүнүүд брэнд болсон гэдгийг би хөтлөгч хүний хувьд батлан хэлж чадна. 80 онд анх Чехэд хуваар ирсэн. Сургууль төгсөөд. Тэгэл би хөнгөсний үлдэр яамны нэр дээр одоо Чехэд суралцсан. Ингээд сургуулиа төгсчрэл яам ерөөс гутлын үлдэр л хуваарсан л да. Миний ажлын гараа яг л одоо тэгж ирсэн. Одоо гутл хийдэг ажлын гараа. Тэгээд тухайн үйлдвэр бол одоо манайх чинь 2000-ад ажилчтай. 3 жилийн одоо цэргийн айрын байсан шүү дээ. 3 жилийн одоо мөстөд цэргийн 6 сарын одоо нормтой байсан юм л бакал. Тэр бакалыг бүрэн хангаад Вьетнамд одоо цэргийн тийм бакал гаргадаг байсан манай үйлдвэр. Пошид говь гэсэн нэртэй тийм күхтийн гутал бас гаргадаг байсан. Энэ нь бол Монголын одоо ганц л одоо бүхэл одоо гутлаар хангасан ганц үйлдвэр л одоо гутлын үйлдвэр тийм үйлдвэр байсан. Тэгэд үйлдвэрт бол яг 98 онд хүртэл ажиллаад. Тэгэд 98 оноос л одоо 98 онд ажиллаж байхдаа би болсон гэдэг нь сул зогсол мос тэгэд үйлдвэр чинь тэгж ажиллаж байсан шүү дээ. Сул зогсолтойхоо одоо үйлдэл бол би гутал хийж гисэн л дээ хуваарай. Хуваарай одоо анх гутал хийгээд тэгээд наран тул юу хар хорин захт өгж байгуулагч гэсэн. Тэгэл хар хорин захтаар гарч гутлаа зардаг байсан. Тэгэл ерөөсө 99 онд үйлдвэр бүрэн зогсолт хийгээл. Тэгэл тэр би ерөөсө нуттай явж гутлах юм яа гутлахаа үйлдвэрлэх
явуулъя. Ирсэ ингэж шийдэд. Тэгэд одоо нэг эхлээд манах юу юм? Баруун загвар хоршоо гэж явуулсан. Баруун загвар хоршоо гэж явуулж байгаа тэг 2004 онд компани болж өргөцсөн л дээ. Одоо энэ цагаалтай гутлыг, гутлын технологиг анх одоо загварчулсан хэлбэрт оруулсан. Ирсэ цагаалтай гутлын ууш ахуйшлахын тулд ингэл эрэгтэй эмэгтэй хүүхдийн гутл гэл нэг л загвартай байсан юм байна. Энийг бол ийм олон загвартай байл болгож болох юм аа. Ул нь бол яг цагаалтын утлынхаа технологиор ингээд ойж уулддаг ширээ. А тэгээд загвар нь бол төрөө дээтлээ одоо энэ төрөний хэлбэр загвар нь бол олон төрлийн байж болох юм а гэсэн ийм шийдлийг баг уусад даах гаргасан та. Тэгээд одоо хүмүүс ер нь бол одоо нөгөө нийгмийн хэрэгцээ байна л да. Хүмүүсийн сонирхол одоо ингээд янз бүрийн загвартай гоёмсог бас юм загварын шийдэлтэй ийм гутлуудыг хүмүүс хэрэглэх сонирхол нь их байгаа учраас тэгээ сонирхлын дагуу л одоо ингэж загварчлуулаа явж байгаа. Гутлын үйлдвэрээс ерөнхийдөө яг ингэ гарахта би нөгөө цинхэр яган тасвар гэж байсан шүү дээ. Тэгээ тэр цинхэр тасвараар би нэг ойдлын машин авсан. Баян гүрэнд чихэн толгойгоо гутлын үйлдвэр авсан. Тэгээд одоо энэ чихэн толгойгоо хэрэгжүүлсэн. Энэ машин бол маш сайн машин чихэн машин. Сүүлийн үед бол одоо ингэж хэвтээ машин хийж байгаа л та. Гэхдээ энэ чихэн машин бол эдгээр бол маш утас. Үнэхээр одоо яг чихэн чанартай хэрэгтэй юм шиг машин хийхээ гэж. Тэр бол манай улаан аав гэж байна. Бид гэсэн үг. Ойдлын машин бол энэ нэг төрлийн юм. Тийм. Минерва гэж эмхтэй хүний нэрээр нэрлсэн. Аа. Тэр төө юу төл Европын зэрэг хурсч эмхтэй байдаг шүү. Одоо манайхаар бол нэг төлөв болш. Аа. Хурсч эмхтэйгийн нэрээр нэрлсэн машин. Минерва. За. Тэр машин гэсэн Минерва. Чехийн гол машин байна. Тийм үү. Минерва гэдэг одоо эмхтэйгээр нэрлэгдсэн. Тэгээд эмхтэй хүн бол эндээ бол бас бүтэл гаргадаг. Тэр утгаараа ч юм уу энэ энэ чехийн машин байна. Минерва гэдэг эмхтэйгээр нэрлэгдсэн гэдэг юм. Хэдэн дэ үлдсэн машин байна вэ? Энэ одоо надаас ахын доор. Энэ 60 он үйлдвэрлэгдсэн. Аа. Ингээд 50 таш. Одоо ажиллаж байгаа. Одоо ажиллаж байгаа. Одоо энэ бол бүрийн ноёлын утсаар маш бүдүү утсаар юм байдаг. Аа. Машин. Энэ нарийн утсаар ч бас ой. Тот төхөрөмжлөн солино гэсэн. Тэгээ зүүгийн ийм 180 номерын зүүгээр ч ойн 100 номерын зүүгээр ч ойн. Тэрээр бас хөдөлгөлтэй. Аа, олон юу сольж чадах нь. Нарийн бүдүүн янз янзын юм. Янз янзын. Тот 180 гэж одоо ноёлын утсаар ойн. Одоо манай хурцнаар бол Аа тий. Ноёлын утс гэдэг. А энийг бол 18 номерын зүү хийгээд зүгээр энгийн одоо гэрээ машин байдаг утсаарч ойж байна. Аа. Төгөр үлдсэн. Энэ машин дээр анх ажилласан хүн хэм бэ тана? За манай үйлдвэрт бол ерөөсөө энэ ерөөсөө бүхэл одоо ажлын гутлын хувцс одоо үйлдвэрт ажилласан. Энд дөр бол анх одоо манай тэр гэрлээ гээд манай хүн тэр одоо гутлын манай ажлын тэр л одоо ажилласан даа. Тэгээд аажмаар ер нь тэгэл ажлынхаа явц тунд ингээл холоот мөрөд тунд хөрөмжөө нэмсэр байгаад одоо бол яг нэг 10 гаруй тунд хөрөмжтэй л ингээд ажиллаж байна л да. Ер нь ерөнхийдөө бол өөрөө л ингээл нэмэл бас жижиг тунд үйлдвэрлэлийн хөнгөлөлтэй зээл нь бас амрагчсан. Амрагдаад бас тэг үйлдвэрлэлээ бас өргөжүүлж өгч дээс. Одоо энэ нөгөө энэ цагаалт хөтлөж ерөөсөө л нөгөө хутга шүүгээр ойгддаг багхгүй. Тэгээд хүмүүс ингээд сурч авчаад одоо манахаас ингээд салаалаад бас цех байгуулах гарсан хүмүүс бас байгаа л да. Уярч цех гарцсан одоо ингээд үйл ажиллагаа явуулах явж байна. Одоо хүмүүсийн сонирхол нь бас өөр өөр л байгаа шүү дээ. Одоо би ингээд яг ингээд одоо би сурцсан чинь би бас цех байгуулах явуулах болох юм байна гэсэн шийдлэр явж байгаа. Тэгэхээр би бол тэрийг нэг одоо хааж боохгүй. За яг ингэ чи тэгээ. Одоо чи бол чи ийм чадвартай болсон чи цех байгуулах юм. Хамтарч ажиллая. Хэрвээ надад одоо олон захиалга ирэх юм бол би чам руу бас шилжүүлгээ. Одоо дийлэхгүй бол тийм. Чамд олон захиалга руу над руу шилжүүлээд ингээд хамтран явъя гэсэн ийм санал тавиад би гаргаж ирсэн л дээ. Бэрхшээл бол байлгүй байх уу? Ер нь бол хүмүүс бол одоо тогтвортой ажиллахгүй байна л дээ. Тэр бол хамгийн том бэрхшээл. Тогтвортой ажиллахгүй. Аа, нэгдүгээр, хоёрдугаарт бас нөхцөл байдал. За тэгээд цалингаас чамаар нь мэдээж хувийн хөвсөлт одоо төр бол бас нэг анхаарахгүй байна л да. Одоо жишээ багш нар ч юм уу, эмч нар ч юм уу одоо жишээ нэг
одоо ингээд төр орон сууцны корпорац орон сууц олгож байгаа шүү дээ одоо ингээд. Тэгэхэд бол хувийн хөвчлөлт хамрагдахгүй байна. Хувийн хөвчлөлт ажиллах одоо хүмүүсийн сонирхол их бага байна шүү дээ. Тэр бол маш том их шүү. Тэр л одоо маш том их шүү. Ерөөсөө тэр хүний одоо амьдралыг цалингийн заа тэгэл нийгмийн асуудлыг тэр компани ганцаараа даана гэвэл одоо барахгүй шүү. Одоо манай шиг юм жижиг цех бол барахгүй. Яг би бол ажилчтай үйл бол яг хоёроос дээш жил ажиллаж байгаа хүмүүст бол ингээд төлөө нь юуж өгдөө. Тийм л нэг урамшуул байгаа. За тэгээд одоо жишээ нь амрах одоо 7 сард ингээд амрах шүү дээ. Тэгэхэд би амралтын цалингийн бас өгч чадахгүй байна. Ийм юм одоо бэрхшлүүд байна шүү. Энэ бэрхшлээс эхлээл одоо хүмүүс чинь хувийн хөвчөнд ажиллах сонирхол багал байна л даа. Мөрөөдөл одоо байлгүй яг. Би ч одоо 2000-аад ажилчтай том үйлдвэрт ажиллаж байсан. Одоо бол би нэг аймгийнхаа хэрэгцээг хангаад дээр нь одоо энэ баруун бүстэй одоо баруун аймагт бас ер нь аймаг болгон гутлын үйлдвэр байна гэвэл бас хэцүү л тай борлуулалт нь яах вэ гэх юм. Тэгээ би тэр инженерчлэлтэй одоо тэрүүн технологи ашигласан. А стандарт одоо мөрдсөн. Тим одоо чиг татахгүй олон загвартай. Ийм одоо Монгол брэнд гутал одоо баруун загвар. Монгол тим брэнд гутал гаргаж ер нь бол Монгол хүмүүс онцлог л одоо тэр байна л да. Ерөөсө чиг татахгүй бат бөх. А тэгээд бас үн хямд. Энэ гурыг л одоо хослуулах юм бол үндсэндээ манад бол кирилэгч бол асар их байна. Мэдээж. Тэгээд тэрийг л анх одоо нэг дур хаяж нэг 50-аад хүнтэй үйлдэл одоо би иргэжлээс тэр хуучин доор замынгийн хоёр давхар нэг шугам огсрон тэн дээр бол ямар ч нэг 30-аас 40 хүний ажлын байр хангасан тийм үйлдвэрлэл орох явах юм. Тэгэл би тэрэндээ хүрч чадсан бол одоо миний морь бол бий л чинь. Бидний үйл урлаг Монгол бахархал бид 100% сэтгэл ханамж дулаан зөөлөн бат бөх чанарыг танд зориулж байна. Манай хаяг 55 айлын байрны дэргэд байрлах сонголт бодлооны төв Увсад үйл урлаг. За ийм одоо ямар машин дээр ажилладаг яа чи энэ хүрээ эндүүлэгч. Үчид одоо эмхтэн утас бүхэл утлын төрөл ингээд энэ өөрөөр халаа энэ дээр бас нэг халаагаад одоо ингэж хөвшүүлж одоо нэг өсөндө яг энэ хөлний юм бол загвар бүрцэн утчгийн гэж гарна. Ингэж эмхтэн утас бол гоёлын утлах гоё байх ёстой шүү дээ. Тэгээд төрийн үе тиймээсээ энийг л одоо чиний хөвшүүлж байна. Энийг бас хана. Энэ бас хаал. Энд одоо хандгаар одоо залгаад ингэж халаа. Энэ бас төрөө бас сонгох зорилттой. Маш их зарим одоо хүмүүс бүхий ингэж бариад байгаа юм сонгоод байгаа шиг байна. Чиглэж байгаа бас. Сонгох. Энэ сонгох гэдэг нь дээр чинь босоо. Энэ төрөө ингэж сонгох гэдэг нь энэ бол энэ ингэж бүхдээ энэ зэрэг үүсэх юм гэдэг нь. Одоо нөгөө нь хөгжнөрөд ойлтуун гадна ойлтуун тий. Зөвхөн одоо машин баг. Уурны эндүүдгч хөвшүүлэгч. Цаугаа таа. Махан. Энэ хатамаа. Аа, энэ дээр цаавуу төрөхөд гутанда цаавуу төрөхөд нааж ин гэсэн. Аа, тий. Маш төхөөрөмжтэй тэмдэл л тустай. Ингээд наач өгчөд тэгээ шахалтынхаа машин аа. Хэлсэн юм. За тэр шахалтын машин чаана. Тэгтээ нэ. Юу утгийнхаа тааруулсан улаан одоо ингэж шахаж. Шахахыг хүү одоо. Одоо шахаж чиг бодгоо шахаж байна. Аа юм. Бас хамаа байх уу чи? Аа хатан биш. Наарас их жинтэй яваад шахаж өгч юм дээр. Аа хөрөв жигт дарж юм шиг. Тэгээ нүүхтэн утсан доо нэг аарт үлдээ. Хамгийн доо нэг хатгаад. Тэгээ дээ. Асууж хийх юм бачаа хөөрөө нэг бас хатгаад. Хамгийн утсан удаа. Хүнд яах вэ? Наа. За тэгээд энэ дээр бол одоо цэвэр би зүгээр яг харуулах гэж байна. Цэвэр хоньны айс. Байна. Тэгээд өөрөөр хэлбэл энэ ингээд гутынхаа толгоо за ингээд цэвэр асаараа ингээд үргэлжлээд энэ одоо богино төрөтэй гутны загвар болоод явчихж байгаа юм хэсэг байна аа энэ. Ингээд одоо энэ дээр цэвэр малын гаралтай бүтээгдэхүүн цэвэр малаас гарсан одоо тэр ашиг хэрээр ингээд энэ үйлдвэрлэл явж байгаа гэдэг би батэн
хэлмээр санагдчих байна. Тэгэхэд энэ машинууд дээр одоо ажиллаж байгаа энэ тийм мэрэгсэн хэмжээний ойлцолчд одоо үйлдвэрлэгчд энд суудгийн байна гэдгийг одоо та бүхэнд бас хэлхийг хүсэж байна. Ашгүй одоо шилх хөө. Адууны ашс. Адууны ашаа одоо ингэж хийдгийг байна. Энийг хараараа үлгчтэй энэ чинь цагаан суд доторчлаа. Энэ ямар нэгэн одоо нэг гадаадын хэдтэй шинэ одоо Ин түрэг одоо хүмүүсийн одоо хэрэглэгчдийн угаад бүтэн нэхий доктортой хийж өгнө. Тэгээд бас нэг цулхын материалаар хийх болохгүй. Тэгээд толгойн эсхийгээр хийж өгнө. Тэгээд бүтэн эсхийгээр хийсэн ч бол маш одоо дулаахан. Тэгээд түрээ бас гоё сайн гоё гарч ирсэн гутал бас чанартай болдлоо. Бидний үйл урлаг Монгол бахархал бид 100% сэтгэл ханам дулаан зөөлөн бат бөх чанарыг танд зориулж байна. Манай хаяг 55 айлын байрны дэргэд байрлах сонголт бодлооны төв Увсад үйл урлаг. За энэ бол одоо нэмгэлж нэг ойход өөрөөр хэлбэл бэлэн болгож хийдэг юм машин байна. За энэ үйлдэлийг харъя. За энэ яг ойх хэсгээ өөрөөр хэлбэл нэмгэлэх нь тийм үү? Тийм. Цаалтаа тачаалтаа байна гэсэн үг өөрөөр. Тийм. Одоо ороод очих бол доо. Энийгээрээ тааруулна. Тааруулж нэмж зогоод аваад. Ойхд бэлэн болгож амжилтсан бол. Аа. Аврал хэлбэл баталтаасаа арьсыгаа нэмгэлэх нь тийм үү? Тийм. Энэ мартаа хэсгийн урхийн авах нь ингээд ойх хэсгийг. Аа, ингээд одоо нэг харсан уу? Тийм. Аа. За. Хэн ашиг хэмээн харуулдаг. Эргүүлээ та харуулдаг. Аа, барайд үчигтэй. За, одоо энэ хамаагүй ингээд нэмгэн болчихж байна шүү дээ. Тийм ийм тул зайс чинь өөрөөр хэлбэл дотнол ойход амар болгоод нөгөө үндс машин ч одоо ойдаг машин ч тэр үү? А тэрэн дээр ойхын тулд одоо ингэж нэмгэж тааруулах. Тийм. Нэмгэж тааруул. Энд чинь хоёр давхар ойно шүү дээ. Хоёр давхрыг тавьж ойно гэсэн үг үү? Тийм. А энэ ингэж нэмгэж ойчоод одоо ингэж ояад доктортойгоо хамсаад ингэ эргүүлэхэд ийм амар хэлбэр болгох байхгүй. Тэгээд ингэж нэмгэлдэг байхгүй. А зөв зөв зөв. Тэгээд готлын иргэн нөгөө дээхлийн юунууд нь гэж би. Аа, төрийн өрийн өөрөөр хэлбэл төрийнхэн зах иргэн нэмгэлжээж ойддаг байна. Тэгэхээр одоо энэ баруун загвар гэдэг энэ гутлын үйлдвэрүүд бид бас тоногдсон, иж хүрэн тоногдсон, оршин цагийн тоног төхөөрөмжөөр тоногдсон гэж ингэж бас хэлж болох юм аа гэж байна. Тэгэхээр энэ бол одоохондоо яг хараахан ажиллаж амжааг байгаа юм тийм ээ. Ашиглаагүй байгаа одоохондоо. Бид нар бол яг ингэ загварын гутл хийх юм бол одоо ингэ загварын гутл хийх бэлтгэлээ хангаал одоо ер нь гэдэг дисквийн машин төр нэмгэлэний машин төрл авцсан байгаа. Энэ дээр тааруулсан юм хутг гэх үг юм. Энэ дээр одоо яг энэ шавлон дээр тааруулсан хутг хийгээл. Тэгээ энэ бол 15 тооноор дарна. Хоо 15 тоон. Энэ юу тосон шагуурх та ийм машин. Одоо сүүлийн үед бол ерөөс яг үйлдвэрт одоо ашиглаж байгаа эсвэр машин. Тэгээ энэ бол яг хоёуд манай гутлын үйлдвэрт ашиглагдчихсэн ийм эсвэр машин. Одоо бол ер нь жижиг үйлдвэрт бол бүгд ийм л машин ашиглаж байгаа л да. Цөөхний одоо гутлын тэгэл арьс ширний бүхэл үйлдвэрүүд бол ийм маш ашигтай. Тэр 3 дэнд чич удаа замраг үйлдэл. 3 дэнд бол үнтэй. Тэр бол нэг 10 гэдэн сая 100-150 сая төгрөгийн үнэтэй байна. За одоо энэ дэр ирээн. Энд одоо манай нөгөө сая ихсгээд гутлаа яад вэ? Сүүлийн үед манайх одоо ингэ өвчтэй болсруулаад эхэлсэн баг манай одоо үйлдвэрүүд. Аха. Тэгээ нөгөө өвчтэй гутл одоо зах зээл дээр зөнгөлөд бас дулаан гэдэг утгаараа одоо өвчтэй хуучин бол ингэ өвсийн хусаад одоо ийм хором хийдгээс бол үстэн үсгүй гэдэг янз янз боловсруулж байгаа л да одоо. Энэ бол одоо манай Монголын яг Монгол төвхөд юм дүү. Бас л хөгжчихсэн байна тийм үү? Тэг ерөнхийдөө бол хөгжиж байгаа бас. Яг анх одоо танай үйлдвэрийг анх байгуулж байх үеэс бол харьцангуй хөгжил нь аа ер нь бол хамттай л хөгжиж байна. Ер нь арьс ирэнчил хөгжөөл үйлдвэрлэгч бас л ингээд тун төхөөрөмж
том төхөөрөмжсөл боловсронгуй болол. Тэгэл аль болох одоо бид нар чинь өнөөгийн энэ зах зээлийг одоо энэ эрэлт хэрэгцээг нийцүүлэх одоо чиглэлрүүл бид нар ажиллаж байна шүү дээ. Тэгэхээр явандаас бид нар бас том төрөнг нэмж авна. Бас хийх юмнууд их байгаа. Бидний үйл урлаг Монгол бахархал бид 100% сэтгэл ханамж дулаан зөөлөн бат бөх чанарыг танд зориулж байна. Манай хаяг 55 айлын байрны дэргэд байрлах сонголт бодлооны төв увсад үйл урлаг. Сүүлийн үед харин одын цагуултын утлыг яг хүмүүс хэрэгэлдэл дээ манай аймаг бол үндсэндээ цагуултын утлыг одоо ганц хэрэгэлж чадсан юм. Өөртөө одоо юм хүмүүс тэгэл одоо зах зээл юм уу одоо жишээ нийгмэд байгаад бас яг ийм наалт уулгатай юм бутал хийх шаардлага гарч ийн л дээ. А тэгээд ингээ хийх юм бол одоо импортер одоо килгаад хятас ч юм уу орж ирэх бутал бүгд л ийм наалт уулгатай байна шүү. Тэгэхээр бид нар энэ наалт уулгатай бутлыг бол яг чиг татгүй уул гүн боловсруулалтээс орс уул юм уу одоо жишээ Итали, Германы ч юм уу тийм уулан дээр хийх юм бол одоо чиг татахгүй яг шаардлага хангасан тийм бутал гарч. Тийм орсоос одоо бид нар ингээд уул авахар одоо ярьсан байна. Тэр одоо тэр хоёр давхт нэг шугамны үйлдвэр өгсөхөд нь л да. Тэн дээр бол ерөөсөө яг хөөхтийн хөрх наалт уулгатай орсын одоо орсын готлууд байж шээ. Орсын готл чиг татдаг шээ. Тийм л орс уулан дээр бид нар одоо үйлдвэрлэе явуул. А хажууд нь бол бас энэ ойддаг одоо энэ цагуултын готл бас байна л да. Хүмүүс одоо айлын захаал нь хэрэв одоо ингээд цагуултын готл ийм ойс уулгатай оноог л ойс уулгатай готл хийгээд өгнө. А ийм наалт уулгатай импортыг орлох юм. Сургал насны хөөхтийн готл арай хямд үнэтэй. Бат бөх тэгээд дотор нь бол цэвэр Монгол дахны нэхэд бид нар бас ярьсан ба. Дахны нэхээ бол одоо ингээд яг юм дахны юу нэхэд дотор готл. Ганц одоо Монгол хүний ганц одоо онцлог бол бид нар цэвэр арьсан цэвэр нэхэд дотор готл юмсдаг одоо ард түмэн бид нар маш их одоо олон малтай жилд 10 сая мал нэдэлж арьсан боловсруулдаг ийм газар чи бид жинхэнэ нэхэд дотортой жинхэнэ арьсан готл юмс болон зөв зөвхөн Монгол хүнд л байгаа. Танаахны үйлдвэрлэж байгаа бүтээлүүд одоо ингээд бүгдээрээ харагдаж байна. Одоо жишээлбэл цааны арьсан гутлыг ийм ойролцоод адууны ширээр адууны одоо арьсаар хийдэг гутлууд за тэгээд энэ байх юм да. За та бид зөв зөв ерсэ дэр импортыг одоо оруулдаг бүтээгч хүн гэж. Аа тэгэхэд ер нь бол одоо энэ шинжилгээний засгийн газар болох бас яг импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг дэмжинэ гэсэн юм бодлого явж байгаа шүү дээ. Тэгээд энэ бодлогын хүрээнд бол бид нэгэд хүүхдийн готл одоо хийгээд эхэлсэн байгаа л да. Ингээд билүү болто. Тэгэхээр яг импортер одоо дандаа ийм л билүү болто готлууд орж ирээд байгаа. Тэгээд хүмүүс ч гэсэн энэ тэнд бол худалдаа болт бас нэлээ хийгээд тэл дээ. Тэгээд бид нар сүүлийн үед одоо ингээд хүүхдийн готлыг хийж байгаа. А энэ улын нь бол яг манай уусхийн бол ер нь Монгол хүмүүс чиг татгүй гутлыг л эрхэмлдэг аахгүй юу? Чиг татгүй гутлыг эрхэмдэг учраас бид нар одоо ингээд дотор улын ширээр хийж өгсөн байна. Дотор улын. Дотор улын ширээр хийчлэр чиг татх нь хамаагүй бага л да. Тэгээд одоо энэ худалдааны хутууд бол одоо энэ ийм одоо сайжруулсан юу хиймэл шир гэж ярьдیں۔ Энэ бол ер нь ихэд бол цаасан л одоо юу л да. Картон нь бол л да. Ийм л ултай байдаг аахгүй юу? Тэгэхээр бид нар энэ энэ дотор улын бид нар ширээр хийгээд байгаа. Тэрийгээр л одоо чи татахгүй онцлогтой. Тэгээд тэгж одоо хөөхтийн гутлыг чиг татахгүй ер нь гутлын өмснөр бол эрүүл мэндэд маш их одоо ач тустай. Бүр одоо эмгэгтэй хөөхдөг ялангуяа бол чиг гуталтай бол ер нь хэцүү швэ. Тийм учраас бид нар яг манайхан бол нэг одоо ингэж одоо ингэж билүү болтой гутлыг бол манай усын хэрэглэгчд бол ер нь чиг татдаг гэдэг нэг гуталтай бол хийх бол сонирхол бага л да. Тэгвэл одоо ширээр нь бас уулзаад одоо ингэ хийж байгаа. Энэ бол шинэ утга утлаа бас тийм. Тийм, тэр нь бол ингэ ширээ утга утлаа. Энэ ширээ утга утлаа нь бол яг ингэ ширээр уулзаал. Хүмүүсийн захиалга хэрэгцээнд л нийцүүлээд бид одоо билүү утгыг бол авахгүй энэ ширээр одоо энэ цагаан утга утлаараа л уулзаад өгөхэд зүгээр санал тавьдаг. Тэрийгээр нь ингэ уулзаал явж байгаа чи. Тэр нь бол ингэ билүү утга утлуудын одоо дотор уулын дээрээс л ийм л байдаг байхгүй юу одоо. Таах мэд чи. Энэ бол ширээр хийж байгаа. Энэ бол бид нар бол ширээр хийж байгаа. Чиг татуулах гэсэн юм. Тэр одоо хөрөн ширм уртаа готлууд за цагаан одоо ширээр хийсэн готлууд тэгэл одоо энэ хайцангуу үнний хувьд одоо ер нь хэзээ байдаг юм. За үнний хувьд бол нэг ян зан тоо нэг 65 мянгаас дээдлийн готл бол 200 мянгатай л аа. 200 мянга гэдэг нь одоо энэ цаавын хайцан готлыг одоо ингээд өхөр адууны арьсаар хийгч байгаа эднэр. За ингээд нэхий доттортоо тэг чивэр одоо ингэж ширээ ширүүл лотон зогоолт. Эдгэр бол нэг 200 мянгад.
Тэгээд энэ гуртууд бол 150 100 тэгэл 80 мянга цагаан алтан хотлоо. Хоромд бол ерөөс энэ хоромд бол 120 130 мянга л үнэтэй. Бидний үйл урлаг Монгол бахархал бид 100% сэтгэл ханамж дулаан зөөлөн бат бөх чанарыг танд зориулж байна. Манай хаяг 55 айлын байрны дэргэд байрлах сонголт бодлооны төв. Увсад үйл урлаг. Энэ баруун загварын үйлдвэрийн бүтээгдэхүүний тухай таны бодж авдаг бодлыг бид сонсох хэрэгтэй үү гэж. За баярлалаа. Би тэмээ 5 дугаар багийн нэг нь надад ирж өгөө гэдэг. Би тэмээ баруун загвар руу гуталтай гуталсны үйлдвэртээ одоо би тэмээ 3 дахь жилтэй байна гэж энэ харцсан. Аа тэгээ манай хөвгт бол өгтөлөө ковжлын мэрхшээлтэй. Ковжлын мэрхшээлтэй. Тэгээ нэг гутлыг бол би баруун загвараа би дандаа захиалгаар авдаг. Ягаад гэхээр чинь миний хүүхдээр нь түнхний мултралтай байхгүй. Одоо жишээ нь баруун хөлний түнхний мултралтай. Тэгэхээр чинь энэ болохоор жоохон энэ дэр энэ тал болохоор нам. Тэгээд захиалгаар уйлдаг байхгүй. За тэгэл одоо миний хүүхд одоо би тэгээд энэ юм сонбо захиралтай бирад одоо захиалгаагаар ингэж авч байгаа. За тэгэл юм бол зүгээр нэг кирийн нэг үйлдвэрийн зүгээр кирийн нэг уйдл чинь бас нэг уяад яадаггүй. А тэр хүүхдийн өөрийн байлгаж аж ингэ зөв уйлж яад байхгүй. Ер нь эдний бүтээгчний чанар тэр одоо нөгөө хэрэгдэгчд очоод одоо өөрөөр хэлбэл үнд дулаанч гэдэг юм уу тийм ээ. А энэ талаараа ер нь ямар байдیں۔ Яг Монгол одоо тийм тийм ээ ийм байхгүй юу. Ийм бол тийм ээ юу чийг татдаг аа. Яг л одоо бидэн чинь болохоор урсын гутал гэдэг ингээд байна шүү дээ тий. Ийм болохоор чийг татдаг аа. Материал сайн. За тэр уйдл кевэн эвэн ч гэсэн амар сайн. Ачаан тэр одоо тэр миний хувьд энэ одоо 3 жил өмсч байна. Одоо бүр дөрөвдөх жил дээр өмсч байна. Яг л кевин л байна. Анда зөвөр яг туслаад л өнгөлөх болохоос гадаадын бүтээгдэхүүнүүдээс гадаадын гутлуудаас ялгагдах чанар нь юугаараа ялгаатав? Ийм бол тийм ээ. Тэр дотооддоо нь үйлчлэлтэй гэдэг дээр байна. Нэг хоёр ихтэй эднэ бас сая би дурдсан шүү дээ. Энэ тэр ялгарх чанарынхаа дулаан чиг татдаг ба. Тэгээ тэрүүн дээр эднахыг сунгасандаа би өөрөө сэтгэл хангуу байдаг. Би загвар талаараа сонирхдаг. Баруун загварыг яг баруун загварын загвар талаасаа сонирхонд бас чиг татдаг. Чанарын бас харж үзтгэх байхгүй харж үзэж авдаг. Чанарын гадаадын оршин ч юм уу, хэдтэн ч юм уу энэ бүтээгдэхүүнүүдээс энэ эдний бүтээгдэхүүний ялгарх чанар юу? Ялгарчлаг. Тэгэх онцлог нь гэхээр чинь үндэсний гэдгээр л онцлогтой шүү дээ. Одоо хужайн гутал чинь нэг жилээ даадгүй шүү дээ, тий. Тэгэхэд эднийх доотлол нь замаг л 2 жил гэж бодчих. 2 жил. Энэ болохоор чинь адууны арьс шүү дээ. Өөрөөр хэлбэл нөгөө цааны арьсын гутлыг л ойролцоо очиж тусгаар байна уу энэ? Тэлгүй яах вэ? Тусна. Бараг л ойролцоо тусна шүү дээ. 2 цааны арьс чинь 7-8000 авч байгаа шүү дээ бараг. Тэгэхээр чинь энэ чинь нэг 180-250 орчим тал авч байгаа шүү дээ. Тэргэрэл даваах гэж боддоо шүү дээ. Тэг юм. Баруун загварын гутал бол ер нь ус чийг татдаг сайн гутал байт. Өвөн би хэрглэж ирсэн. Тэгэл одоо нэг авдгаар. Тий, олон жил хэрглэж байгаа. Өвөний өөртөө үйлдвэрсэн гутууд сайн гутал байт юм л. Хэдийн янз бүрийн юм авчихсан. Ийм бол яг бас олон жил хэрглэж байгаа маань 3 жил өмсөж байгаа. Нэг гутал юм хэдэн жил үсэх вэ? Тэгээд ээлж байгаа эзэн мэт шүү дээ. Тий, энэ бол чанартай энэ баталгаатай энэ бол тий. Яа сайн хэдэн гутал авчихсан дөрөв л өгнө. Энэ айл өлүцээ. Бидний үйл урлаг Монгол бахархал бид 100% сэтгэл ханамж дулаан зөөлөн бат бөх чанарыг танд зориулж байна. Манай хаяг 55 айлын байрны дэргэд байрлах сонголт бодлооны төв. Увсад үйл урлаг. Татвар бол одоо бас харьцангуй гайгүй болсон байна. Ер нь бол энэ юм хийж байгаа үйлдвэрлэгч хүмүүс бол татвар бол ерөнхийдөө нэг тогтоогоод байх нь бас харьцангуй гайгүй байгаа юм л да. Манайх бол одоо
Яг ер нь байнгын нэг 7-8 хүн л ажиллаж байгаа юм байна. Би нэг тийм их олон хүн бас юу яаж яналт хүмүүс зарим цехүүд бол ингээл баг 30-аа төнтэй гэж байгаа. Тэгээд тэд нар ч дуртай цогт зарим нь бол дуртай цогт ирээл би тийм дуртай цогт ирдэг. Одоо чи зав чөлөөгөр ажиллах юм гэсэн үг бохгүй төрч. Одоо чи тийм юмд бол би үнэхээр дуугүй. Манайх бол ажил 8 хагасд ирээс яг ажил 8 хагас эхэлсэн байх хэвээр. А өдөр нэг цагийн нэг хоол ундаа идэд нэг цаг амраад орой 6 их тарна. Яг л ийм л одоо цаг баримтлаж ажилладаг хүмүүс би. Ерөнхийдөө бол би тэгжил одоо тэр хүнээс чинь бүтэл гарна шүү дээ. Монгол одоо цаашилтаа. Монгол одоо хүмүүс. Одоо туучин Монгол үндэстэн гэж бас явуулж байгаа юм шүү дээ. Тэгтээ гадаа. Тэр туучил бол бидний одоо энэ цавуулт уутлыг өмсөх маш дуртай байдаг юм. Яагаад гэвэл чиих татдаггүй. Тэгээ бот бөх эдлэгээ удаантай гэдгээр. Тэгээд нэгдүгээр. Хоёрдугаар тэр одоо энэ Шинжааны монголчууд байна бас. Ирээсэл Монгол баруун загварын юм уу одоо энэ манахны үйлдвэрлэж байгаа гутлыг авъя. Өмсөе гэсэн сонирхол ихтэй. Яаж тэр гутлаас авах вэ? Хөгшчүүлэн гэсэн ийм залуучууд нь гэсэн өвлийн нөхцөлд бол одоо энэ танаа цагаалт гутлаас л олж аммаар гэсэн. Ийм эрэлт хэрэгцээ их байгаа. Би хэлдэл тэр 1000 малчин хүн бол тэр Итали Германы гутал өмсөхгүй байж тээ. Яг л одоо Монгол үйлдвэрхээ Монгол гутал ахуунд нь таарсан. Ахууд таарсан л гэж хэлэх гээд байна. Яг ахууд нь таарсан тийм. Одоо цагаалтын гутал бол ерөөсөө манай малчтын өдөр тутмын баг өдөр тутмын ажлын гутал бол өдөр тутмын хэрэглэл. Одоо хөөхтөч л авч өгч дээ нэхнэр тэгэл энэ одоо цагаалтын гутал ерөөсөө малчтын манай Монгол орнд таарсан тийм л одоо технологи л энэ технологи бол шилдэг технологи. А дээр нь манай одоо малын гаралтай бүтээгдэхүүн бүгд орд. Одоо ингээд хороо марч евроо тэгээ шир нь орчиж байгаа. Инхээр ч одоо 100% Монгол ахгүй юм чи. Тэгээ дотор нь одоо хоньхын нэхийгээр ингээд дотолч юм бол тэгэл одоо ерөөсөө яг л Монгол үйлдвэрлэл Монгол одоо малын арьс ширээр өтөж бий болж байгаа цэвэр Монгол үйлдвэрлэл гэсэн. Хоромон гутал бол одоо манайханд бол хаягдаагүй байна л да. Хоромон гутал бол ер нь Монгол дээлэн дээр за тэгээд өмсгөл бол ер нь тохиромжтой гутал шүү дээ ер нь. Тэгээд одоо бол яг хоромон гутлыг бол орсууд бол бас хийхэ болсон юм байлаа. А манай хотод бол маш сайн хор гээж байгаа орсууд их байна. Их үйлдвэр байна. Одоо манай Улаанбаатарт бол манай одоо нэг хоромны үйлдвэр байдаг. Энэ хором яг одоо орс технологиор яг одоо орс технологиор маш сайн одоо хийгдсэн хором байгаа юм. Үнийн хувьд ч гэсэн бас юм даа. Тэгээ манайх бол хамтарч ажилладаг учраас бид нар энэ оогоор сая 80 жил юу 90 жилийнхээ оогоор ингэж авч ард иргэдтэй худалдаалсан юм л да. Тэгэд монгол хүний бас нэг тийм сэтгэхү байх. Одоо ингээд энэ орс урамыг яг одоо технологиор нь манай монголчууд хийж чадж байгаа байхгүй. Тэгэхээр хүмүүс ерөөсөө заавал нөгөө ингээд широкогээ заавал ишвсгийн дээр орсыг дуурайж широко үүсгийгээ бичгээд тэр бичгийн тавиад. Бүр тэгэхэргүй ингээд дотор нь ингээд одоо суурхууд гэдэг ингээд орсын бүрийн бичмич тавьж тэгжиж нөгөө авдаг. Тийм сэтгэхүйтэй. Яг л орс урамыг орсоос ирэл одоо тэр орс ороо болчдаг. Монгол хүн хийчихсэн бас яг ингээд яг технологиор нь хийчлэр юм чи яг л адил. Тэгээд нөгөө хүмүүсийн сэтгэхүйд одоо нийцүүлж ингээд орс хаяг тавиад орс широко ууцхи гэдэг одоо юугийн тавиад ингээдж хүмүүс авж ийн л дээ. Тэгэхгүй яг ингээд одоо Монголдо хийчих юм бол бас нэг авах. Тийм сонирхол багтаа байх шиг байна. Тэг яг ингээд одоо үндсэндээ миний ойлголтор бол чи хуйлах чи гэсэн үг байна. Орс хэд одоо эндээ хийсэн мэт л тэгээ орс тэгтээ бол энэ орс урамс ямар ч ялгахгүй яг технологиор нь хийчихэ. Яг одоо шар хадаастай шир бол шир одоо ин хевсэн зуузгатаа бол ин хевсэн зуузгат. Энэ л одоо орс урамны ганц онцлог байхгүй. Энэ бол маш сонстой манад бол нэг 150 зарчихж байгаа. Тийм үү. А орс урам гэхдээ 400-500 бол явчихдаг байхгүй. Тэгэл ингээд хаягт очлын нэг 400 гэл ин хаягт очих бол 400-аар авах магадлал ихтэй байх. Бидний үйл урлаг Монгол бахархал бид 100% сэтгэл ханамж дулаан зөөлөн батгүх чанарыг танд зориулж байна. Манай хаяг 55 айлын байрны дэргэд байрлах сонголт бодлооны төв увсад үйлдвэрлэв. Манай дэлгэр бол хурч нь бол энэ маргад үйлчлэх үед ажиллаж исэн байхгүй. Тэгээд тэрнээсээ гараад манай хэд арт талд нэг 55 айлын тэний дуур хажуудаа ажиллаж байгаа. Манай хамгийн зарим сайн мэддэг зарим бас манай
манай хөдөлгөн авдаг хүмүүс бол манай дээр баруг мэддэг аахгүй. Мэддэг хүмүүс хөдөөний хүмүүс баруг мэдхгүй л дээ. Нэг хоош явцгаал бас манай жоохон тал талтай бас байгаа маа. Тэрийг бас жоохон хайг адсаа сайн тавьж өгөөрэй гэж бид нар бас хүсдэг юм бэ. Хараасаа тавьж өгөөд бидний ажиллаж байна. Манай дээр өвлийн үйлрэлт бол бас захиалга бас их нэлээ ирдэг манайд бол холдоод загвар салтаа гэдэг нь маш их ирдэг манайд. Зүүн чигсэнд зүүн нь бол олон төрлийн бүтэн хийн бүтэн хийн зөвхөн манай Ховд аймагт бас борлуулалтаа хийж байгаа. Тэгэл захиалга бол хөдөөгөөднөөс Ховд аймагын сумаас их ирж байгаа манайд. Тийм үү. Энэ туваачууд ирэхээрээ их ирдэг үү танад? Туваачид үүс барны байгуулгын захарааны югаар их туваачдаг хулдааны зөв шуумар хэрдэг шүү дээ. Тэгт манаар их орж ирэн туваачд. Зах төвөр яваад зарим бас орж ирнэ бас. Захын нэг өөр явж байгаа хүмүүс нь бол манай захын нэг хүмүүс чинь нэг хэрэглэгчд одоо тэнд баруун загварын дэлгүүр тийм олон төрлийн материал шүү загварын готлууд байдаг юм аа. Энд бочд зэрэг тэд нар орж ирээд туваач готлол. Тэр бүтээгдэхүүний одоо өөрөөр хэлбэл чанартай гол нь байна уу? Чанартай болон байгаа. Манайш хоёроос гурван жил юу чанарын баталгаа өгдөг. Тэгээ нэгээр ялгаатай тэгээ материал бас яг юунаас авдаг. Хотоос бас. Төвөрөөс ялгаатай юм болоо гэж бодсон. Захсайлаас л авна шүү материал тийм үү? Тийм масахсайлаас л авна нугаас. Манай энэ гомбын материалаас ав. Тэгэл төвөрөөс чанарын ялгаат хүнээс ялгадаг болоо гэж боддог шүү дээ. Хамгийн гол чанар хэрэгтэй байна л да. Тэгээ бид нар юу арсан одоо эрэгтэй хүний тэлээ. Тэгээд ийм цүнхүүх одоо бас сонирхож хийж байгаа. Яг хөө ингээд хүмүүсийн эмгэгтэй хүмүүст одоо ингээд гуталтай нь хослуулаад ингээд өнгө загварын загвар гаргаад ингээд хийхээр л одоо ирмэл цаг явж байна л да. Ер нь бол арсар бол одоо цэвэр нөгөө арсан тэлээ бол бүх байдаг л да. Хятадын тэлээ нь зарим нь урагчдаг. Тэгээд арсан тэлээ бол арай хамаагүй илүү л да. Ер нь бол биднэрт бол одоо нэг ийм бэрхшил байна л да. Яагаад тэгэхээр манай энэ Монголын арч хэрний үйлдвэрийн холбоо гэж байна. А Монголын арч хэрний салбарыг сэргээ хөгжүүлэх төслгээ бас том төсөл явж байгаа. Тэгээд энэ манай аж үйлдвэр яам дээр төсөл хэрэгжээ явж байгаа байхгүй. Тэгээд одоо энэ ус бол ерөөсөө энэ цагуултаа гутлаараа Монголын одоо нэг брендийн одоо болох ёстой. Ингээд усд одоо үйлдвэрсэн гутал аль ч аймагт одоо манай энэ цагуултаа гутлын үйлдвэр бол манай аймагт ганц байна л да. Энийгээ бид нар ингээд бүр одоо Дархан Сэлэн гээд Улаанбаатар хотод бүх одоо аймагуудад хөрөх хүмүүсийн хэрэгцээнд одоо малт тэнд чинь бас л адилхан малчд адилхан хэрэглэгчд байгаа ч тэр хэрэглэгчд бид нар хөрөх шаардлагатай. А тэгэхээр холбооноос бол нэг юм бас шаардлага тавьж байгаа. Та нар ингээд жижиг жижиг цех байснаас нэгдээд тэгээд одоо яг үйлдвэрлэлийн горимц шилжээд тэгээд одоо хаяг шоршоо бүх юм аа ингээд усад үйлдвэрлэгээд ингээд хаяг шоршоо тавиад тэгээд одоо энэ том зах зээл рүү орооч ээ зөвхөн ингээд жижиг жижиг үйлдвэрлэл байгаад байна. Дэмжих гэхээр алийн дэмжих бүгдийн дэмжих аргагүй шүү дээ. Тийм учраас та нар нэгдэд том тийм үйлдвэр болсон бол хамаа олон дэмжлэг тэр өнгөртлөрний зээл өгч болж ин гэдэг. Тэгээд энэ тал дээр бид нар бас ярилцаад явуулчлаа л да юм. Бид нар чанартай байж л тэр чанарыг барьж ижил хүн эргэж гутал авна шүү. Хэрэв одоо нэг 6 сар өмсөж салчдаг бол гутал авахгүй шүү дээ. Тэгэд мэддэг учраас одоо чинь манай аймгаас шилжээ явуулсан Дархан Сэлэнгийн хин ч юм уу Улаанбаатар хотын нэг мэддэг хүмүүс байнгын захиалж авч байгаа байхгүй юу? Ерөөсө чиг татхгүй байна. Бөх байна, бот бөх байна. Тэгэхээр бол яг энэ цагаултын хотлын яг энэ технологиор үйлдвэрлэгч юу бол ер нь тэр одоо чанараа бол алдахгүй. Бот бөх. Хамгийн хям дутал. Хамгийн удаан хэрэгэлдэг. Хамгийн одоо хям дутал. Одоо жишээ цагаулт дутал нэг эмгэгтэй дутал 65, эрэгтэй дутал 70,000 л байна шүү дээ. Цагаулт дутал. А зүгээр яг ингээд загварчлуулахлаар арай өөр л дээ. Загварын хутлууд нь болохоор арай нэг 20-30 мянган төгрөгийн нэмэгдэлтэй л тэгж явж байгаа. Үнэхээр усад үйлдвэрлэгээд би хотод ингээд үйлчлэл худалдаануудаар яваад ингээд усад үйлдвэрлэгээ чошг тавьчихсан. Зарим хүн шилдэ. Та нар тусаар тогтнох гэдэг юм яагаад байгаа юм бэ? Яас ингээд усад үйлдвэрлэгч зүгээр л Монголд үйлдвэрлэх. Яагаад заавал усад үйлдвэрлэх гэж байгаа юм бэ? Мус зарим хүмүүс асуудаг байхгүй. Тэгэхээр би энэ чинь бидний бахархал. Ус аймагт орон нутгад яагаад үйлдвэрлэл байж болохгүй гэж. Орон нутгад яагаад ийм одоо гой бүтээгдэхүүн хийчихсэн усад үйлдвэрлэгээ явж байгаа юм. Орон нутгаас сурцчихсан. Миний одоо миний зорилго тэр л дээ. Ярээсээ би нөгөө чийг сургууль төгсөл ярээс нутгад дээр жаргахыг сонирхол байсан. Тэгээ нөгөө мэдээж хүмүүс яамны нэр дээр сурсан юм чинь гутлын үйлдвэрт ойрлогцсон. Тэгээд одоо ингэ үйлдвэр зогсоод нутгад дээр завшин гараад ерхийдээ би тэгээд нутгад дээр ирээд ажил амьдрал явж байна. Би нутгад дээр ирснээр бол үнэхээр алдаагүй.
Манай одоо ард иргэдчихсэн юм бидний гуталт бол манай гуталт бол юм үнэлгээ сайн өгдөл тэ. Тэр урмаараа л одоо ингээд ажиллаж байгаа хүн ажиллаж амтраад энэ урмаар тийж гэдэж ард түмэндээ хэрэгцээтэй юм хийгээд тэдний худалдаж авах гэдэг бол тэр хүний одоо ганц одоо миний одоо хүний ер нь ганц одоо зорилголт хэрэг л дээ. Одоо би ажилтнаас хэлдэг байна. Та нар бол бид нар бол ерөөсөл хүмүүсийн хэрэгцээ хангасан юм хийгээл одоо тэгэл Яг нэг гэдэг бол энэ бол хамгийн том бахархал. Бидний үйл урлаг Монгол бахархал. Бид 100% сэтгэл ханамж, дулаан, зөөлөн, бат бөх чанарыг танд зориулж байна. Манай хаяг 55 айлын байрны дэргэд байрлах сонголт бодлооны төв. Увсад үйл урлаг. Зэрэг машин бол бас их өргөтэй л да. Бас их өргөтэй. Одоо бүх техникийн арыг барьхтаа бол одоо нэг сайн нэг бол ойсоочод ингээд энэ дээр ингээд хараад ирдэг юм байна. Тэгэхээр энийг чинь өөрөөр хэлбэл ийм техникийн аргаар бидний бүх үйл ажиллагаа үйлдвэрлэлийн аргаар явагдаж гэдэг нь эндээс ингэж харж болох юм. Бас одоо түрүүн манай нэгдүгээр гол батар хэлжсэн. Ягаад заавал усад үйлдвэрлэл байх ёстой вэ? Усад үйлдвэрлэл тэгээ баруун залгуур усад үйлдвэрлэл гэж одоо манай нэгтлэгийн нэгтэй энэ одоо бүтээгдэхүүний холбогдож байгаа чанар нь өөрөөр хэлбэл энэ юм аа. Тэгээд манай үйлдвэрчтэй, манай үйлдвэрлэгчтэй, манай энэ төлөвчийн энэ одоо усад үйлдвэрлэл гэсэн нэгтлэгийг одоо дэмжиж байна. Манай үйлдвэрлэгчд манад хандаж одоо эсвэл дахиад хэлж байна. Ингээд одоо манай нэгтлэгийн Харин цаагаан өдрөөс өглөө өдрөөс таахан таатай ингээд өрч байна. Манай нэгдүгээр төрөө өндөрдөж байгаа үгчтэй бас таахны санаа сэтгэл таараагүй та бодсон сансан зүйлчний хувьд манай төлөөстэй холбогдож санал удаа гэж одоо болох юм аа ингээд одоо таны юу сансан юм шиг сэтгэж юм уу тухай уусаамигт өдрөөр өргөж өргөж тухай гэсэн юм өнөөдөр итгэж байна. Маш баярлалаа. Тэр хэрэгэл бат тусгалт ба.